цаг хугацаагаар ажиллаж болдог гэвэл тайлбаргүй. Тэгвэл ирээдүйд очиод ирсэн бид хоёрын влог тавтам. Амрушо сорч ийнө. Сентосо арсруу яг олон арга зам байна. Өгсөн бутан хин гэдэг үү? Нөгөө лапаса авчих нь орой юм чинь. Шүн юм чинь. Аяа. Тим нэр өгчихөж байгаа юм уу? Тийм шүү дээ. Галхан. Галхан блог гэж одоо нүүр царай. Төөрөө. Ууч дээ. Аа. За одоо ингэж шинэ аялал хийчих. Яг эндээс. Yes. Төрж төрж буудалтаа ирлээ гэж. Гур овон аа. За ингэж юу юу гэдэг вэ? Ашиг нь ямар байна? Араб. Араб хатны азар олсон бэ? Эм гамбуртаа. Манахаар бараг дунаас гэж юм уу үеч юм уу тийм салаад байна шүү дээ. Аа. Тийм салаад нь ингээд хэвээр. Ингээд хэвээр. Үдчих вэ? Сайн го нутри. Аа. Батаж бол. Тийм. Гур. Яг. Аа. Мэдлэгтэй амаа ангад дуртай байна шүү дээ. За энэ дэс ихэд зүгээр хатсан байна. Ээ. Чи амрушос орч гэлөө. Орхой да. Thank you.
хаалаа ирч бэ. Энэ бол зүгээр юм. Метроны бодлого нь зүгээр нэг ботом. Ани бод. Нөхөр гац зэгэч. 100 жилийн ирээдүйд бичсэн байна. Garden by the bay. Garden, garden, ямар бай бай the bay. Garden by the bay. This is, it's like, Хүчилдэг сүрүүлэн гэдэг маань утгаараа юм. За хаана? Э клауд форс. Ой. Ой гэж. Хад тасан дээр зүтүү. Та уурцсад байгаа хөө. Я ингээд жинхэнэ актив гард гэж энд байд юм байна. Манайх шиг тэмнээ. За ядарч өглөө юу? А? Кичэна. Зүгээр зүгээр. Дахиад хоёрын 7 өдөр үе. Яг тийм нэг тоотой гацсан юм дүн. Орон. Орон жиг. Шуу шахаад Иесус нь гаргаад энэ маягийн тэгвэл юус гарчих юм яа. Оо. Цаа дээр нэг юм бий. За ингээ хоёулах нь усан бэсийн дотор жаргаж байх шиг. Ста тусчих юм. Бодгоно ч өвсөр байгаа шүү. Харсаас. Ноёхан ба. Хоёр одоо. Нөгөө бодлогоо яах вэ? Манай нөхөр жоохон өлсөөл уухтай байгаад. За, чуланаа чирээд хоёлаа яваагаад л байгаа. Монгол цахим нэгсэн савгүй төрөө алгын сүлжээ. Аа, тийм шүү дээ. Атай дита. За. Уважаемый пацан.
Сайн хуутан кофе орж ирэх байлаа. Хамаг юм хальтаа юм шиг өрөг. Хоёр за буугаад ирсэн. Аа тэндээр явж байгаа кабел ка. Сентосо арал руу явах олон арга зам байна. Үгийн нэг нь кабел караар Сентосо арал руу явж болдог юм. Яг одоо ингэж нэг ам цогоч ч юм ийм алах. Кабел кар, Сингапур кабел кар гэсэн үг. Инжа. Яг саний шавь барах юм. Сайн бүр айгүй хэвэр юу хэрэлцсэн байсан энэ хүн бүр яг хаалгах зам шиг. Тэгсэн чи шилээ зүгээр шууд ондоолцдаг шүү дээ. Now we are here Yigi. Чаар ба. Яа на мэдээг үзэх сони юм суугаад. Юу сууч вэ? Зүгээр төөлдөг байшин гэж бодсоч үгүй байсан. Бисүү галзуу уу. Харахуу цаа юу бол вэ? Окро галзуу уу гэнтэн. Jurassic Park. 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 Jurassic нөгөө лапасаат ч нарой юм чинь шүний юм чинь шүч хоороо о май гад энэ хаалхан юм болч шүү. За одоо бит хоёр ишга я юу үтгэж болоо нөө а супер три супер три Сингапурт ирчихсэн хөөе юм. Манай шал угаадаг юм чинь гадаа цэвэрлж штеп. Хараа тайсан. За ингээд жүсний ивент байсан. Одоо смутник найдтай зааж өгчих. Чамаа яг эндлэх гээд мэдээ зааж өгөөд юм шүү. Тийм байна. Тийм. Батаа ярьцгаа чамтай ярьцгаа. Тийм. Гэхдээ дөрөвөөр нь 12 үгүй. Хамаатандаа гар гэдэг. Окей. Зөв вэн аа. Аа. Гоотс маа. Цэрхэн бодол байна. Ингээд орчрид.
хөөр. Ингээд төвтэйгээ харах юм байна. Чи ингээд алдартай. Ингээд дүүшин. Ингээд нолон. За харах зам руугаа дөрвөж байна да бид хоёроо. Ямар хаалт вэ? Панаки. Дотрых мөнгөний бүтээж байгаа.